Цастай өдөр ховор хүн баяр зөөлөн цагаан ширхэгүүд бударна. Өдөлгүй мелод Рокки хоёр ирнэ. Өвлийн адал явдал чамайг дуудна. Цасан ширхэгүүд үлдээ тэнгэрээ сунаж бид тэдний гайхан нүдээрээ тосон. Эхний мөрөд мөсөн газар дүлдэн цасан бөмбөг хийж инээд хасайгүй. Могийн хэрэгслүүд мэлгийн хөгжилтэй зан. Рокки эргэлдэн цас эцэстэн ирлээ. Оо цастайгийн тийм бэлэг ичэдийн үзэмж найзуудаагаа хамт хийх зүйл олон. Цасан бөмбөгс нисэж хөгжил дүүрэн бидэн өвлийн өдрийг нандинан хатгална. Цасан бөмбөгсийг давхарлан өндөр цасан хөнхий. Зөөлөн шин мөрөд бидний хөтөлөн. Мотны мөчир чулуу төгснөр хийхэд Рокки гулсаж инэн хасайгүй. гялалцсан мөс биднийг ойртуулах мэддөөднө. Анхааралтай алхам баяр хөр дүүрэн. Оо цастайгийн тимэлэг өвлийн мөрөдөл хүлцэн горхны дэргэд гулсаж бүтээн. Инээд цастай хамт зүрх майн дүүлэн бид хамтдаа зөөлөн бүрээд гялалцсан. Цас мөсөн донд бид инээж тоглоом. Мөч бүр дурсамж болон үлдэн тайван ухаалаг бодолтой мэлгийн хөгжил Роккигийн зориг. Цас намдаж өдөр шин болон Мөрөө зөөлөн сарны гэрэлд бүдгэрнэ. бид хамтдаа цаст баярыг мөрөөднө. Дараагийн адал явдал эхлэх хүртэл цаг.